Үзэг тавирны шиг Аа, энэ шарах үү. Яа надаа юу юу ярих вэ? За таны хэн гэдэг вэ? Таны өөрөө танилцлаач. Аа, намайг Долгормаа гэдэг. Цэвэрнгийн цэнцүрэн гэдэг. Та ер нь охинтойгоо хэр татдаг аа? Хэр сайн мэддэг вэ? Охиноо бол би сайн мэддэг гэж боддог байсан чинь үгүй юм байлээ. Ер нь бол эрэгтэй хүүхчиг машинаар тоглоно. Одоо Google-тэйг бол одоо барыг тоглож мэдэхгүй. Тахтаа болсон учраас. Сайн уу ээжээ? Сайн байна уу ээжээ? Ээжээ. Таныгаа бодох бүр сэтгэл минь уурч нүдэнд минь нулимс цэлхэндэг шүү. Би таны охин болж төрсөндөө маш их баярлалаа. Аа. Хевлэд тань бүрэлдэж би болсон цагаас эхлэн өнөөдрийг хүртэл өсгөн хүмүүжүүлж буцааж нэхэхгүй асар их хайраар хайрласаар ирсэн. Миний төлөө нойрох хугаслан зовлон минь өөр дээр авч жаргалыг минь надаас илүү хүсэж ирсэн таны хайрыг юугаар ч хэмжихийн аргагүй гэж охин боддгоо. Би заримдаа таны үгийг сайн сонсохгүй. Таны гомдох үе байдаг. Тэр болгонд уучлаарай ээжээ. Өөрөө өвдөж ядраад хөлтөн тэгтлээ өвдөж байсан хэрнээ л намайг ханиад хүрэх төдийд эмийн сангвич эм авчирч өгөөд л тех бүрт тань гимших бас талархах мэдрэмж хамтдаа төрдөг байсан. Та надаа бүхэл гоё сайхан хувцас хунар өмсгдөг мөртлөө өөрөө хүний хуучин хувцас гутал өмсөж миний охин л сайхан байвал ээж нь хамаалгаа гэж хэлдэг үгс охин надад хүртэл татхан сандаг. Ээжээ, би том болоод таныг жаргаах сайн хүн болно. Би таныгаа маш их хайрладаг. Тиймнээж таныхаа ачийг хариулах бахархан охинд нь болохын төлөө үргэлж хичээж явах болно ээжээ. Амьдралд бүдэр сүхэрмөр үед түшиж тулах ээж минь байгаа гэх үг л намайг үндэглэдэг. Ээжээ, та минь үргэлж инээж, үргэлж аз жаргалтай байгаасай гэж охин нь чин сэтгэлээсээ хүсдэг. Хайр ээжтэй Мишель нь хайртай шүү. Та минь цаашдаа өөрийгөө илүү ихээр хайрлаж, эрүүл энх, аз жаргалтай урт удаан амьдраарай. Охин нь таньдаа үнэхээр хайртай шүү ээжээ. За. Оо, юм хүн. Хайртай ээжтэй Мартин минь баярын мэдээ. Охин танд үнэхээр хайртай шүү. За. Хайрыг ээж нэг өөрийнхөө үзэл бодлоо нэг тулгачих гэдэг уучлаарай ээжээ. Зүгээр ээж. Таныг зөндөө их гомдоож өвлөөл жисэн бол охиныгоо уучлаарай за. Оо, миний охин чи яасан? Ээжтэй баярын мэнд хүргэе, хайртай шүү. Яасан мундаг юм бэ? Тийм багаас. Өө, би жоо өөр юм бодож ирсэн учраас. Үнэхээр бас гоё юм. Охиндоо үнэхээр хайртай шүү. Маш сайхан байна. Одоо ийм бяцхан охин маань надад энэ сайхан баярын өдөр ийм сайхан мэдлэгээ бишүүлж байгаа. Маш их баяртай. Айгуу гоё сэтгэл маань. Яг ийм өдрийг дахиж надад бараг л тохиолдохгүй өдөр ахал гэж бодож байна гэж. Охиноороо бахархаж явдаг би. Заримдаа би охиноо ингээд хамт ажиллах руу ээж нь миний охин чи ээжээс нэг санаа зовох ч юм уу нэг имээдэг үе гардаг гэхлээр ээж та яхтараа дандаа тэгж муухай юм бодож идэг ингээд хоёулаа бас нэг дотроо юм ярьцдаг байхгүй юу. Ухаантай охин миний охин эрсүүд. Гэтэ ээж манай ээж бол надаас их юм хүсдэггүй. Ээж минь зүгээр л эрүүл энх, саруул ухаан, хичээлээ сайн сурвал болон гэж хэлдэг. Үргэлж ингээд бид дөрвийн төлөө, дөрөв хүүхдийнхаа төлөө, миний төлөө ингээд бидний ингээд сурах гэж ингээд бүх насаа ингээд бидэнд зориулсан. Би одоо ээжигээ маш сайн сурч төгсөөд ээжигээ маш сайхан амьдруулна гэдэг гэж ер нь итгэдэг. Энэ хорвоод яг энэ хүний охин нь болж төрсөндөө би бүр айгүй их баярлалдаг. Одоо ер нь бол дүүгээ айгүй хардсан штэ манай охин чинь. Надаас илүү ээж нь болцсон. Дүүдээ ингээд нөгөө хичээлийн хийлгэм, дүүгээ аавна, хүргэн. Тэг би чи хайртай шүү өмсгийн мүсэх бас тийм ч ингэж ингээд иддэг. Тэгдэг үз. Яагаад тэгэхээр их хүн дотроо үр хүүхэд маань л сайхан явж ивэл гэл нөгөө нэг үр хүүхдээ л боддог шүү дээ. Тэгэхээр би охиндоо муу юм битээ тохиолдосоо миний охиных минь зам нь тэг сайхан байгаасаа худал, хуурмаг, муу сайныг ялгах нүд нэлмитэй байгаасаа амьдралынхын зам нь тэг сайхан байгаасаа сайхан бүхнийг л охиндоо өгсөн. Ээж тайртай шүү. Ээж нь ч гэсэн хайртай шүү. Үнэхээр их баярлалаа. Энэ бас тэгээ шинэлэг те бас үнэхээр хүн болгон ээжтэй бас энэ сүү бариад очих нь ямар гайхалтай те. Ч гоё өдөр бүр өнөөдөр өчигдөр намайг ээж манай ангийнх нь ингээд Мартин нэр зүгээр ээжүүдтэйгээ зураг даруулах юм байна гэсэн байхгүй тэгэхээр аа за за юу нэлээд доттой ээжээд энэ анарч ингээд бүр гайхалтай шүү дээ өнөөдөр бүр ийм өдөр болдог гэж бүр бодсон ч үгүй гайхалтай сайхан өдөр байлаа өнөөдөр. Миний хувьд чинь ээжигээ энгийн үедээ бас нэг хингүүлдгүү маа. Харин ээжээ бас зөрүүдлээд идэх шүү чи зөрүү цангаа жоохон дараарай заа.